Сайн байцгаана амьд үгчүүдээ. Та бүхэндээ шинэхэн өглөөний мэндийг хүргэе. Бүгдээрээ хамтдаа энэ өглөө магтаал хүндэтгэлээрээ эзэнтэй уулзцгаая. Ирээч хариу сүнсээ над дээр гоож. Намай тосдог шүүри хүчатлараа. Ирэшэрүсүсэ натэргугаш Намай хослочури хучатлара Сүнсэг мэн холлогчэру Сүнсэг би хайртэ Удур бур би Тани хайрн дусу Зүр хэнд тэн хүрих юмсан Амдар лиг мэн атхач та Над тэ улам өр байгач Хүчад лиг тэн мэдрэгсэ Ютэг сүр лэшгүй оршхүй Тантэга учран муцаса Сүнсэр ба унне хүмди тани Ирэч арун сүнсэ наддэр бугач Ирэч арун сүнсэ наддэр бугач Намай хосо чури хучатлара Сүнсэг мэн холлог чэру Сүнсэнд би хайртэ Удур бур би тэни хайрн дусту Зүрхэд тэн хүрих юмса Амдар лиг мэн атхачта Над тэ улам өр бэвач Учадлик тэн мэдрэгсэ Ютэч сүрлэшгүй оршхүй Тэн тэга учран мудзаца Сүнсэр ба унне хүнди тэни Зүрхэд тэн хүрих юмса Амдарлиг мэн атхачта Нафтэ улам өр бэвач Хүчадлиг тэн мэдрэгсэ Ютэг сүрлэшгүй оршхүй Тэн тэга учран улзаса Сүнсэр ба унэр хүнди тэни Сүнсэр ба унэр хүнди тэни Аллилуйя! Хитсүмэнэ ханда баярлаа. Шин өдөр, шин амьдрал, шин боломжийг та бидэнд өгдөг учраас тань талархаж байна. Бүхий л алдрыг таньда өргөж Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. За хамтдаа магтан хүндэлсэн та бүхэнтэй баярлалаа. Бидний эзэн бурханд бүхий л алдар нь магтаал хүндэтгэл нь байх болтугай. За бид өчигдөр өглөө бүр амьд үгээр цагаараа дуулал номоос эхлээд сурсан байгаа, хуваалцсан байгаа. Тэгээ өнөөдөр би бас дуулал 2 дугаар бүлгийг та бүхэнтэйгээ хуваалцмаар байна. Дуулал 2 дугаар бүлэг. Үндэстнүүд юунд үүмэлдэнэ? Ард түмнүүд дими юунд хуйлдэнэ? Эзэн ба түүний тослогдсон нэгнийг эсэргүүцэн. Газар дэлхийн хаад сууцгаж захирагчид хоорондоо зөвлөлдөж хэлэхтэй. Бид тэдний гинжийг тасалж хүлхийг нь өөрсдөөсөө зайлуулцгаая гэх боловч тэнгэрт залрагч инээж байна. Тэднийг эзэн тохуурхаж байна. Тэгээд тэрээр тэдэнд уур юугаараа айлдаж
хилэн юугаараа айлган би ариун уул Сиондо өөрийн хааныг өргөмжилсөн гэлээ. Би эзний зарилгыг тунхаглана. Тэр надад хэлэхдээ чи миний хүү, өнөөдөр би чамайг төрүүлв. Надаас гуй. Би үндэстнүүдийг чиний өв болгон, дэлхийн хязгааруудыг ч чиний эзэмшил болгон өгнө. Чи тэднийг төмөр хаягаараа хэмх зохилж, шавар сав шиг бутлах болно гэсэн. Тиймээс хаада ухаалаг бай. Иймээс дэлхийн шүүгчтэй сургамж ав. Эмээн эзэн дүүлчилж сүрдэн баясагтун. Хүүг үнс, эс тэгвэс тэр уурлаж та нар замдаа сүрэх болно. Учир нь түүний уур хилэн утахгүй асах юм. Түүнд итгэлээ өгөгч бүхэн ерөөлтэйе гэсэн. Амен. За би өнөөдөр Дуулал номын 2 дугаар бүлгээс та бүхэн тэгээ яг 3 зүйлийн талаар хуваалцаад тэг хамт залбирая гэж бодож байна. Нэгдүгürt хаадч бай, ноёдч бай. Дэлхийн хүмүүс, үндэстнүүд хинч байсан гэсэн бурхныг эсэргүүцэх нь дэмий хоосон зүйл юм а гэдэг талаар хэлмээр. Яагаад тэгвэл бурхан үрд хിവэрэ. Тэрээр тэнгэрт заларсан хിവэрэ. Тэр тэнгэрээс зарлиг тушаалаа буулгасан хിവэрэ. Тэр үхээд үхлийг ялан дийлж дахин амьсан хിവэрэ. Мөн бурхны сайн мэдээ, авралын зар, дэлхийн даяар түгэн дэлгэрсэн хിവэрэ гэдгийг бид мэдчихэв. Би бас яг одоо тунхагламаар байна. Тэр үрд хിവэрэ. Саяны хэлсэн болгон үнэхээр баттай юм аа. Өчтөр бид нар ярьсан дуулал номон дээр байгаа үгсүүд нь энэ дуулалууд нь олон зууны туршид олон олон зохиолчдоор зохиогчдоор дамжуулаад энэ үнэхээр баттай бөгөөд баталгаатай эрх мэдэлтэй үгс юм аа гэж би ярьсан баа. Тэгвэл өнөөдөр би та бүхэнд бурхан хിവэрэ гэдгийг хамгийн түрүүнд тунхагламаар. Дуулал номын 2 дугаар бүлэг бурхан хിവэрэ гэдгийг хинч эсэргүүцсэн байсан. Хинч үгүйсгсэн байсан. Түүний сайн мэдээг түүний мөнхийн бурханлаг чанарыг үгүйсгэж чадахгүй маа, байхгүй болгож чадахгүй маа гэдгийг би та бүхэнд хэлмээр. Та нар бодтоо нар мандахыг, нар жарахыг, дэлхий эргэлтхийг хэн болиулж чадах вэ? Хинч болиулж чадахгүй. Яг үүнтэй адилхан бурханы сайн мэдээ авралын зар тунхаглахыг энэ дэлхий дээр, энэ газар дэлхий дээр тунхаглахыг хинч зогсоож чадахгүй гэдгийг дуулал ном бидэнд өнөөдөр хэлчихэ. Хоёрдугаарт Сион уулан дээр Христ болон түүний хаанчлалыг байгуулсан гэсэн. Сүнслэг Сион уулан дээр Бурхан Христ болон түүний хаанчлалыг байгуулсан юм аа. Хорн муу хүмүүс энхүү уул руу ойртож чадахгүй. Тэд довтлсон ч амжилт болохгүй гэсэн юм аа. Альваа нэгэн дайн тулаанд аль өндөрлөг байршлыг эзэлсэн тал нь давуу эрхтэй байдаг. Давуу байдалтай тулддаг. Тэд өндөрлөг газраас дайснуудынхаа арга техник, тактикийг, тэдний зал мэхийг илт хот харж байдаг. Өнөөдөр хэрвээ итгэлийн ах, итгэлийн эгч, эсвэл итгэлийн дүү та хинч байсан гэсэн сүнслэг тулаанд байгаа бол ямар нэгэн байдал дээр та сул дорой залбирч чадахгүй, үгийг ойлгож чадахгүй, сүм чуулганда ирч чадахгүй байгаа. Итгэлээр унсан ийм нөхцөл байдалд байгаа бол би таныг уриалмаар байна. Би таныг залбиралд уриалмаар байна. Би таныг үгээр босгон байгуулмаар байна. Та бурхнаас гуйгаач. Та бурхан дээр хурч ирээд түнд ийхүү залбираараа. Бурхан минь ээ. Би сүнслэг өндөрлөг дээр таны тусламжтайгаар гарч би сүнснүүдийг ялган таньж би залбирч залбирлынхаа үр дүнд би ялтыг авмаар байна гэж залбирахыг уриалж. Тийм ээ та залбирахтаа сүнслэг Сион уулан дээр эзнээр дэмжүүлэн түүгээр туслуулан хэрвээ гарч нүдэн нэгэд харах юм бол үнэхээр та бурхантай хамт ялах арга замуудаа олох болно. Та үүд хаалгуудыг нээх боломжтой болно гэдгийг танд хэлмээр. Амен. Гуравдугаарт Месиа өөрийн эцгээс авсан зарилгуудыг хэрэгжүүлдэг. Месиа өөрийн бурхан эцгээс авсан зарилгуудыг хэрэгжүүлдэг. Тэр онгон эмэгтэйгээс мэдлсэн. Дэлхийн хязгааруудыг, бүх дэлхийн үндэстнүүдийг захирах эрхийг эцгээсээ тэр хүлээн авсан. Энэ бол сайн мэдээ. Үнэхээр хүнд өгөгдөөгүй зөвхөн бурханд буюу бурхны хүүд өгөгдсөн тэр эрх мэдэл, тэр мөн чанар,
тэр гайхамшгууд нь бидний эзэн Есүс Христэд байдаг юм аа. Өнөөдөр би таныг уриалж онгон эмгтээгээс мэндэлс тэр үхэд үхлийг ялан дийлсэн. Энэ дэлхийн бүх хязгааруудыг, бүх үндэстнүүдтэй захирах эрх мэдлийг эцгээс авсан түүнд Есүс Христэд та итгээрэй. Өнөөдөр бидний амьдралд юу ч тохиолдсон байсан гэсэн бид Бурхны энхүү үнэн үгээс, баттай үгнээс зурх юм бол түүгээр өрөөгдөх болно. Би яг одоо танд хамгийн сүүлийн 12 дугаар ишлэлийг уншаад тэгээ бүгдээ хамтдаа залбирцгаая. Дуулал номын 2 дугаар бүлгийн 12 дугаар ишлэл. Хүүг үнс. Ис тэгвэс тэр уурлаж та нар замдаа сүрэх болно. Учир нь түүний уур хилэн удахгүй асах юм. Түүнд итгэлээ өгөгч бүхэн ёролтой ёо гэсэн. Амен. Хүүг үнс гэдэг нь түүнтэй хамгийн ойр дотноор нөхөрлөх тухай ярьж байна. Түүнд итгэх тухай ярьж байна. Түүнд амьдралаа өгөх, түүнийг өөрийн дотор урих. Энэ тухай бидэнд өнөөдөр дуулал ном хэлж өгч байна. Ахан дүүсээ. Би таныг уриалж, та ёроолыг аммаар. Та бурханд итгэсэн итгэлээрээ босгон байгуулагдмаар байна. Та сүнсээр өсмөр байна. Тэгвэл та энэ өглөө та залбирч Есүстэй хамгийн ойр дотно нөхөрлөлийг түүнес гуйгаарай. Түүлд та түүгээр өрөгдөх болно. Амен. Бүгдээрээ хамтдаа эзний өмнө ирээд залбирцгаая. Их эзэн бурхан минь, таньда шинэ өглөөний төлөө, шинэ өдөр, шинэ боломжуудын төлөө баярлалаа. Энэ өдрийн туршид та бидэнтэй хамт байгаарай. Энэ өдрийн туршид та биднийг хамгаалж өгөөрэй. Бас ариун сүнсээрээ дамжуулж биднийг амар тайван дотор хөтлөн дагуулаарай. Монгол орны минь эвээгээр их эзэн минь ээ. Монгол үндэстнийг минь хамгаалаарай. Альва өвчин зовлон гайхамшиг бузар муу энэ их оронд минь энэ үндэстэнд нь бүү тохиолдох болтугай. Амьд үг чуулганыг минь та бүхээр ерөөсөнд баярлалаа. Энэ чуулганаар дамжуулж таны нэр алдаршиж таны авралын зар сайн мэдээ түгэн дэлгэрнэ гэдэгт эргэлзэхгүй байна. Есүсийн нэрээр талархан залбирлаа. За таныг эзэн ивэх болтугай. Энэ өдрийнх нь ажил, төрөл, бизнес бүхий л зүйлд нь ерөөлийг тунхаглаж таны гарын үлсийг бурхан ивэх болтугай. Амен.